Монгол удам судран гутаагаагүй моринд хайртай миний аав намайг багт дандан эрэлт явдгийн нэрийн нууцыг даанч ойлгоогүй явж та. Орчлонгийн уужмыг хөмчих гэсэн юм шиг нахилтсан урт хусан ургаан гажир дэлхийн жайд тулан өргөчөө мөрөндан алг бүхийн мордож алсыг зөрдөг байсан яасан ч сайхан байлаа. Жохон юу өрдөг болоо үргэлжил хол явах юм аа. Аль эсвэл юугаан алдсан болоо удаж удаад ирдэг нэ гэж би унган баг насандаа хачирхаж бодоод нэг мэтгэд өвлийн өндөр болчихсон мөн тэгээд аавын хан араас түүнээ тэрх мөнхийн эрэлд мордох мөрөөдөлд дүрлждэг байлаа. Адуунайхан төвөргөн унтсан талыг сэрэж ундсан усыг цалгуулж байсан миний аав эрэлдээсэн эргэж ирэх шиг жаргал надад өөр байгаагүй. Хорвоогийн сонныг надад хэлэхч намайг юу нэг мэдүүлэх гэж надад газар усан өмчлүүлэх гэж өөрөө бас хичнээн юм таниулах гэж аав минь үн мөнхийн өчс төгсгөлгүй өрөлдөн явдаг л байж та. Ингэж би эхэлж ухаарсан. Шаргал бүрийгээр аль эсвэл үүрийн хараагаар аав минь дандаа талын дунд шилийн оройд тавтайхан жавлан сууж юу нэг их нам сэтгэн дуранд суудаг нь сони. Тэгэхдээ надыг урд өвгчин холын аянд гал шарга морныхан эрэлд явсан ахиж ирээгүй сандаа өөрхий гэж санаа алдаж ярьсныг мартаж ерөөсөн чадахгүй юм аа. Өвгийн гал шарга мөр одоо бодвол хаа явсан болоо голомтынхэн эрдний хөлгөн байсан билүү та. Гал шарга мөрний удам дасраагууч аавын минь надад дэндүү чөөхөрчээ. Монгол айлын гадаа морьтой юм бол мөнгө хөх тэнгэрт нартай байна гэсэн үг шүү да хүмүн гэж нэг өдөр надад жөөлхөн хүмүүн доонаар жагсан байгаа юм аа. Эрэлд явсан аав минь эргэж ирээгүй энсрэхтэн араас нь би тэрл зүг уруу тэрл мөр сургаар нь явж байна гэж хар даран зүүдэлдэг байсан. Намуухан дуутай үгц цонтой аав минь хүмүн ээ холыг боддог юм шүү да. Эр хүн гэдэг чинь гэж надад нэг цагаан сарламэр өвлж өгсөн билээ. Аавын минь эрэл төгсгөөлгүй юм да. Тэгэхэд харин миний эрэл хижээ эхлэхийг хэн мэднэмэ гэж заримдаа атаархал вайтхар бачимдлын дунд би живдэг. Аавын минь эйтэн хоншортой олгаар гутал дэндүү төргөн элдэг байлаа. Ээжийн үйл айдалж барагддаггүй байлаа. Аавын хан насан баярт гутлаасаар бэлэг би хүргэж чадаагүй. Аавын минь зам болгон хураалдаг ч юм уу, жаргалын нар хөтөлдөг ч юм уу, миний аав дандаа эрэлд явдаг юм аа. Өөрхий ааван удмалж би эрэлд явна. Аав минь өвгийг дагаж эрэлд явж эхэлсэн маргашгүй. Энэ эрэл Монголын эрэл, энэ эрэл ячуур соёлын өчс төгсгөл эрэл байж таарна. Эрэлээ гэж энэл эрнэ амин сүнсэж байгуу. Адуунд хайртай эрд дуртай миний аав говь талын хан нар салхинд ивэгдэн сартаг уусын хан сүрлэг оройдыг
ширтэн цал буурал болсон тэнгэрэл ухсаанаа хойч байна. Тэр тусман хөдөө талын холын ухаанаа оргилын оргил байна. Би өсөн өндих тутам аав минь өтөлдөх хорвоогийн сайхан жим хөжөөж ихших тасрахгүй байгаасай. Аав минь үн мөнхийн орилчин юм аа.